Still хайрандаа шатсаар л явна уу даа. Ахаа. За. Энэ удаа өнөөдөр арай л гэж зав гаргаж ирлээ. Оо. Тийм ээ, би дандаа л энийгээ гуйдаг юм аа. Дандаа л энийгээ үзье л да. Тэхүүлдэ хүрээ тэрэж гуйд юм аа. Би хаалга гарч идэв. Хоёлоо нэг л intro ныхоо учрыг олохгүй нэ тий. Хэзээ ч олохгүй. За ямарсан энийг харчвал ойлгочих юм шүү. Игэл ард гээд үү? Тийм, найзаасаа гуйсан. Өнөөдрийн кино. Оо, ямар амар олон юм бэ. Чи яг нөгөө нэг би угаасаа бөөрийнхий хүн гэдэг шиг авлаа. Зүгээр л Алтан өргөө гэх кино үзэх чинь л гэж тий. <laughs> Яа, залжгаасай. За эхлэе. Оньсого даалах. Оньсого шиг хүн болохгүй хичээгээ. Нөгөө эрзэн чихэр харсан чи нөгөө нэг та тэдэн насандаа ач зэнрээ тойруулж сууж байгаа эрзэн чихэр дагаж өгөх юм. Хошин шиг санаанд ороод байгаа. За. За эхлэе. За Алтан өргөө. Юу штэ Монголын хамгийн анхны өнгөт кино. Оо тийм үү? Тийм. Германтай хамтарч хийсэн. Бас бараг хамгийн анхны график ашигласан кино байхаа. А тийм шүү дээ. Үлгэрийн амьтадтай шүү дээ. Алтан өргөө гэж. Тийм монголч мэддэм. Юм мундаг яа. Баярлалаа. Курт Борт гэх гадаад хүн зохиосон юм уу? Германтай хамтарсан болохоор зохиолын зүг гэж юм. Одоо тайч шийдвэл. Би уг нь ийгэл ард биш, мэргэн ард шүү. Энэ хэн бэ? Яа. Ярва, Ямбо, Сүмбэ бүгд амар гомбо нэртэй. Өнөөдөр гурав дахь зочин маань байсан бол Ярва. Яг Windows-ын зураг шиг. Э урд нэгэн цагт хар зардын угсаат мэргэн ардагч өндөр уудын хөндийгөөр нутагладаг Малчин Пагвагийн дочхоор Монголын хар үгүй юу? өргөн нутгаар явж гинэ. Тэр өндөр уулын хөндийд шувууны нүд шиг дув дугаргын нуурхан байдаг юмсан ч Дугарга юу байдаг нөө? Нуур. Аа. Нуурхан гэх шиг Үүний гайхамшигт энэ мэргэн ард олон жилийн өмнө Малчин Пагвад ярьж өгсөн билээ. Нуурхан гэвэл бас гоё сонсогдож байна. Тэр шувууны нүд шиг Тоорхон байдаг шиг. тунгалаг ус мэлтэлзэн байгаа цагт уул нутгаар зовлон гамшиг үл тохиолдсон уу? Нэг өвөө гараад ирлээ. Наа чи нөгөө мэргэн ард шүү дээ. Аа, үгүй мэргэн ард гэхээр нь би амар олон хүн Хөдөө явах байсан тий. Сайхан. Гоё л харагдчих. Энэ урт цэцгнүүдийг нөө нэг түүгээд титэм хийж тоглодог өстэй жоохон байхдаа. Одоо ч тэгдэг л дээ. Би тэгж үзээгүй. Юу гэдэг вэ? Идчихдэг үстэй. Хаана юм бол ямар гоё газар. Энд тэ ямар хөөрхөн пагдар морь вэ те. Харин тийм. Хөл нь богинохон. Ард гэдэг чинь гэхдээ олон тоон дээр биш юм уу? Амар хэцүү юм асуудаг. За. Үгүй морины жолки гараа штэ. Фристайл штэ. Уг нь бол дийл гэдэг юм шүү. Цэвэр тунгалаг байна. Пагваа миний өргөнд орж. Тэ би мэдэн штэ зүгээр чоолк шиг харагдаад Яг байсан. хүмүүс мэдэхгүй чоолк гэж сурчвал яах юм бэ? Жоох хүүхдүүд. Аа, жоох хүүхдүүд. За хэнийх гэдэг аль вэ? Хар азар минь ээ. Пагвагийнх. Тэр уулын хөндийд байгаа цагаан гэртэй айлыг харж байна уу? Манай морь нэг л харахгүй л байх шиг байна. Хүүхдүүд нь лав өсөж том болоод. Аа. Үсийн зас биш дэлийн засцсан бол бас харах л байсан баг. Хазаргааныхыг гэхдээ бараг засдаггүй юм билээ. Би таныг тэхгүй хүн Ингээд болж ил сүүл нь ингээд сагсалцаа явж байвал амар сүртэй. Аа. Аа. Шал өөр Би хүмүүлцэл. чонын анчин рааш боллоо. Харин чи холын зам туйлдсан туранхай хар морь бол. Ингээл турчдаг бол те. Би Би туранхай боллоо гэж болчдөг. Тэ? Гоё л юм байна. За Сүмбэ. Хоёр ахынхаа уурыг хүргэлээ. Хүүшээ манай энэ чинь ямар цэмбэгэр залуу вэ? Бид хоёр чинь бараг өнгө үжилсээд байгаа шүү. Би чи явж явж Сүмбэ байсан юм шүү. Тийм байж дүүсмсэн. Чи нэг юм цагаан нүгэр толгойд. Ингээ боочих байсан шүү. Гэтэ Сүмбэ айгүй гойлог залуу байна тий. Гойлог. Айгүй жимбгэр залуу байна. Тийм. Чимэгсэн банш шиг. Ийм нарийнхан. Үгүй энэ ямар ам буржгар залуу юм. Тэр авдар мавдарны толгойн хэм бас ганган биш үү те? Өдөр дайлан тавьсан мэн үгүй юу тэр? Тэр юм тийм юм шиг байна. Ямбаа. Ямбаа. Бас бас. Нөгөө Сүмбэ адуундаа явсан уу? Отхондоо адуундаа явцсан. Энэ үеийн дээл гэхдээ өмнөх үеийн дээлээс арай өөр харагдаж байна те. Хүннүү захтай дээл юм шиг байна те дандаа. Тийм байна. Гэрт нь энэ заг мод биш. Сүмбэ адуундаа яваад аав daаш дуулна да. Нөгөө түймэр нүүмэр хаалгаалддаггүй гэдэг тийм домогтой юм шиг. Цаа удахгүй гэдэг чи мэдэхгүй юу? Өө тэр болтол чинь би хадаж өгөн шүү дээ. Хүүшээ энэ маань бараг ааваасаа хөгшин харагдчих штэ. Жоохон skin care хийхгүй бол болохгүй нэ. Зөрчиж цай өгвөл чи над юу өгөх вэ? Ба мөнгө. Хөөе. Зоос уу, алтан зоос уу? Аавдаа түрүүлж цай өгөхгүй ахдаа өгчөж байгаа юм уу? Тэгдэг гинэ. Тийм ёстой гинэ. Яаж байгаа юм бол? Аль гэрийн эзэн түрүүлж. Нэг тэр зах дээр ийм зоос өгсөн хүний баяж харсан гинэ. Дунд дүү нь бол яг л солонгос ах шиг харагдчих. Том ах бол үнэхээр хөгширсөн л харагдчих. Өдий том болж эхнэр мэхнэр авдаггүй юм уу энэ гурав чи. За энэ Сүмбэ байг гэхэд энэ хоёр юм. Энэ гурав хэдтэй юм тэгтээ? Сайн. Арвай чинт Та бүхэн давтай сайн морилж байна. За 30 л ах л та. Энэ үеийн хүмүүс овртой байсан гэж бодоход л. Пэ. Үгүй яагаад тэр хүүхний тооцог Охины малгай өмссөн. Охидууд л тооцог өмсдөг биш юм уу? Чамд өгөх байна шүү. Энэний дүрийг албаар ийм лүүзер болгох гэж тэгсэн баг тий. Би бол чамын анчин Раш гэдэг байна. Ар өврийг өгсөж ангро хийсээр энд ирлээ. Миний нэр бол Малчин ард паг. Энэ Хөөх тэр одоо ямар том дайлан гэхээр тийм том байх уу? Чи харсан уу? Хараагүй дайлан биш байхаа. Хараач. Юм. Оо юу вэ? Харин тийм. Шууд юм. Дунд ах л ер нь энэ гэрийн нүүр царай бололтой. Дунд ах нь уу? Том ах нь уу? Хараач бага дүү нь ямар ч өмссөн зүүсэн юм алга. Том ах нь тэгтэл Зочин тоол. Охины зор зогч. Энэ дунд Ёроо нэрээ яг л ийм юу эмэгтэйлэг юм тийм. Ингээд Харин тийм. хонын гөрөөч гадагсан хамуухай арсыг үзүүлээд орхи. Олигтойхон хүнийхээ аргагүй муу юм байгаа үст. Зүгээр л унна өст ямар олон хүүхэд. Тийм. Аа Сүмбэ яаж ил айгу pop юм а тий. Ганцаараа очиж. Тийм байна. Айгу попрлцаа тийм шүү. Заасан да. Үгүй байж бай. Мэргэн ар тэгэхээр бараг шидтэн юм шүү тий. Та юу гэвэ? Би ер учрыг нь огсонгүй. Би би па би бу гэсэн. Пагва. Ах бараг Дамблдор. Үгүй энэ чинь та чинь нөгөө мэргэн ард юм аа. Би одоо танд талархлан илэрхийлье. Би өнөр баян болж мал сүрэг маань өсөж байна. За байж. Тийм ээ ахын баян болсон нь яалчгүй дайлангаас нь харагдаж шүү. Аймар том. Энэ байна. Энэ. Би нарийн арга олсон. Энийг би хуучин ангийнхаа үсэн дор нуусан юм. А энэ ангийн үсэн Ах гэхдээ нууц юмыг ямар чанга ярьдаг юм бэ? Хаяа нь бүр аймар онгох багч. Харин тий бараг бүх neighborhood-д зарлаад байгаа юм шүү. Нэг санаа надад огт төрөхгүй. Би хүүхдүүдээ хатуу захирсан, ийм тийм юмаар оролдохыг чамдлан хорьсон. Нарийн арга хэрэгэлсэн эсэх нь сүүлдээ л мэдэгдэнэ дээ. Багваа. Үгүй чи Эрдэнийн сан гэж юу яриад байна? Үгүй энэ хайрцаг чинь хоосон шүү дээ. Энэ хайрцаг бол Дугарга нуурын усыг хааж байдаг юм. Хайрцаг нуур хоёр газрын сууцаар холбоотой юм. Хэрвээ энэ хайрцгийг нээвэл Дээрээ тэгэхдээ хүмүүс бас тийм юм яриад байдаг гэсэн тийм нэг юм үүрд хэрэх аюулд орно. Нутаг мутгийнх нь Би мэднэ. юу байдаг энэ тэр гээд. Тэгээд ямар нэгэн хүн энэ авдрыг онгойлгох юм бол Би айл хошин шог дээшээ оргилож үүрд сэргэх юм. Удаан цаг нуун дарсын нэг өдөр илэрнэ. А тэгэхэд сонирхон иргэдийн Удаан дарсан нууц нэг өдөр илэрнэ. Харин дуугүй сууж нууж хаах биш хүнд итгэж найзад Далтай юм гэж. Булавч бултай. А би нэг удаа зөв хэллээ. Зохиоч. Баяж баяж. Яаж байна? Оо цоож моож гялтаж штэ. Багваа өчүүхэн юм болоход л чиний нууц илэрч байна. Хөмсгөө. Ямар аймар Бүр аягүй чухал царай гаргамаар санагдаад байна. Минийхээс илүү зангирсан. Гэхдээ би юу яагаад байна энийг ерөөс ойлгохгүй байна. Мэргэн ард яагаад уурлаад байгаа юм манай өвөөд ингээд нууцлалаа гэж уурлаад байгаа юм. Тийм. Нэг аймар сүртэй нууцлах ёсгүй юмыг ингээ бүр аймар ертөнц байгаа тэр л боллоо. Ойлгуулаад нууцлаад хэн ч гар хүрч болохооргүй болгоцсон. Энэ ямар сайхан шийдвэр вэ? Уг нь бол зүгээр л зүгээр л энэнийг ингэж болохгүй гэл энгийнээр тайлбарлаж. Иймэрхүү юмд авьяастай ирж. Боллоо. Манай энэ яг дулам сүрэн шиг үсээ заслаа юм байна шүү дээ. Дүн бэ юу? Үе тэр заатлын тэр хэнийг хараач дээ тэр. Хэм билээ. Ёрвоо. Яаж байгаа юм бэ энэний Ямбо. царайг нь. Аа тэр нь бас тийшээ гүйдэг нь ч үч. Өвөө алтан бөмбөг нөгөө юм уу? Авдрыг харчлаа шүү дээ. Сүмбэ чи зайлгам. Аав өө чанга арьсан дор хайрцанд гар хүрч болохгүй гэдгийг чи мартчихаа юу? Та хүүхдүүдээ хэзээ нэгэн цагт заавал хэлэх болно доо. Эднэр хүүхдээрээ бай. Тэд нар бол юм бүхнийг мэдэх болоогүй. Хүүхдээр байгаа юм шиг. Сүмбэ буруу хэрэг хийсэн байна. Би залхаана. Сая наан юм орхисон. Багваа та юмны учрыг олоход нилээд Нэг witchcraft нууцлаа. Амгалан боллоо. Өвөө ингээд попроод байхаар чинь угаасаа улам л сүртэй хүлээж авна зү хүүхдүүд нь тий. Тийм шүү дээ. Энэ алт эрдэнэс байгаа л гэж. Тийм ёстой зараад идчихээл гээл тэр ёроо. Ямбоо. Ярваа ол яг бүр. Гэхдээ би энэ талаар асууна энэ дээр үед эрэгтэй хүмүүс торц өмсдөг байсан юм уу? Тэгээд энэ доор бичээ энэ дээр ч юм уу? Өмсдөг байсан уу үгүй юу гэдгийг. Үгүй. Байдлыг гэгээн цагаан өдрөөр зүүдлэх болох нь. Хамаагүй давхиж чадмаар гэж хүндээ. Ухаан орж үгүй. Үгүй. Юу ч байгаагүй. Энэ дунд ах нь аягүй зальтай юм байна. Зэлж юм байна тий. Том ах нь уу? Энэ хар дээлтэй чинь том ах нь шүү. А том ах нь юм уу? Тэгвэл том ах нь аягүй зальтай юм биш үү? Албаар орхисон байна тий. Би өмнө үзэж байхад ерөөсөө анзаарч байгаагүй юм биш. Энэ алаг морь нөгөө нэг spirit дээр гардаг алаг гүйтэй адилхан талбайтай юм шүү. Тийм байна тий. Тийм үсэн л жоох. Нэг үд гатгachвал бараг болчих юм шүү. Дэлний засалт л жоох юм юм бэ. Айгүй муухай. Энэ мөр яг л охин шиг харагдаад байх юм. Харах тусам уу? Тийм. Эмэгтэйлэг шинж нь илүү тав. Тийм. Боёо ах ингээд эмэгтэй болсон юм шиг харагдаад. Нөө нэрч зайд унаа явчлаа. Эмээлгүй унахыг зайд унах гэдэг. Зайдан унах гэдэг. Айгүй бол хамаагүй хурдан тавьчих хадах мөргөж өгөхгүй. Гоё өгтөн боллоо. Тэр тэ. Энэ хоёр одоо тийм хоолтой, малтай, дутах гачхангүй юундаа ингэж шунталтаад. Энэ тэр саяны үлдээсэн юман дээр нь булаацалдаад байгаа юм уу? Тийм. Энэ ядахад Сүмбэ яг хааш нь очив энийг? Араас нь авчих гэж. Татгансан юм бэ энэ хоёр ч Тэр одоо. ямбог хараач чаавс. Ийм эрхэн тооцоо уу дээ. Улаан дарцаг салхинд ийсэж байгаа аятай. Тэр хэлсэн мэт уннаа. Чи бас цаашлах нь. Тэр бараг чавган юм шиг. Тэр түрийвчин дотор хэдэн зоосчтэй. Бид удалгүй ёстой ирдээ. Түрүүвчин юм байж тээ. Би аяганы уут байна гэж хараад байсан. Арай том түрүү. Манайд Даллагны уут юм аа. Дээр үед эсвэл юм юунууд аймар том байсан юм болов уу? Цоосон мөнгө нь том байсан болохоор том өмсдөг байсан байж магадгүй. Дайлангууд бас том байсан байх тий, аварга том. Тийм байна. Мөнгөө дагаад. Одоо мөнгө нь жижигэрсэн болохоор дагаад жижигэрсэн. Одоо төгрөг байхгүй шиг юм тусал байх. Яг орчин үеийн дайл юм бол Дайл нь уу? Тийм. Тэр чинь дээр үеийн түрийвч гэсэн шүү дээ. Тийм үү? Аа. Ийм аяга хийдэг уут гэ аягаа бас хийж авч явдаг гэсэн. Ялаа яах өмнө. Манай Сүмбэгийн давхраа бас талархаж энэ сумыг бэлэглэе. 6D утсан ямар нэгэн чамд тусламж хэрэгтэй бол дорн зүгт 7 хоногийн газар өндөр ууланд нэг мэргэн ард бий. А түүнд очоорой. Энэ сум замыг чинь зааж өгнө. Энэ нэг үсийг яалчгүй далд хийчмээр харагдаад байна. Танд их баярлалаа. Та нөгөө нэг студид зураг авсан ч юм уу нэг юм. Тийм байгалийн биш вэ те? Гэрэлтүүлэх гэдэг мэдэгдээд байгаа. Оо хайцсан бэ? Байхгүй. Нөгөө бол Хо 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 гэсэн. Тэгэл нүдийг хошин шог үзээ байгаад дэлгэрч ингэж манай ээж маань хэлдэг юм. Хөөх эхнүүд л. Оо. Та нар чинь хаанаас хаа хүрч байгаа улс вэ? Хааны хотын их зээлд очих гэж явнаа хүмүүн. Хуй хүүхэн, чинээ замд чинь хар хурга харагдаагүй бай. Охины минь хайртай хурга нэмсэн төөрчхөө юм уу алга болчлоо. Би хургийг чинь олоод аваач өгье. давхрааг нь хараач. За зөвлөгөрийн кино штэ хоёулаа нэг юм аймар бас те жаж тийм тэг өөртөө нэг сайхан юм шиг болиу. Энэ бол гэхдээ миний өмнө нь харж байгаагүй бас малгай байд. Энэ нөгөө хэн штэ. Аа сая саналаа. Сүмбэр хамаг ажлыг бид хийх болох нь гэж. Би чамд хайртай Үрлэгийн аав тоглолт жүжигч. Энэ гэтэл бас том малгай бид хийрээсэ. Харин тийм байна тий. Тэр үед бас толгой нь том байсан юм болов уу? А чи өнөөдөр хайрцагны тухай л бодоод байна. Энэ хэний хурга вэ? Нөгөө хар хурга. Хурга гэж энэ чи бараг хонь юм шүү. Хурга намрын хурга том биз. Бас улирлаараа ялгаатай. Үгүй намар болчихлоор ингээ зун болоод хавар эрт гараад яачихлаарэ том том байдаг. Тэр яалч бол хонь л байна даа. Тийм ч юм уу. Үлгэрийн кино штэ гэснээс. Хурга бол том. Яна аллаа, энэ ямар балиар зэрлэг амьтан бэ? Буудах чийсэн үү сая? Хутга барьсан явж байна. Алж идэх юм л та. Өлбөр үхэж байгаа шаарнууд бий. Үгүй харин тийм. Энэ хоёрыг бүр өлсгөөд алчиж Энэ өөрөө бидний зарлах санаатай байна. Тийм. Энэ хургийг нэг аяны авгаа алдчихжээ. Би маргааш хааны Аяны авга. Эхэнд нь аваач игэл болох уу аваа. Болох уу аваа. Нийт юм хийж дээ. Харин айгүй pop байгаа барь шийддэг юм гиндэ. Тийм ээ. Чи ч бас яах байсан бол доо. Миний хүүхдүүд тийм юм хийхгүй. Том ах гэхдээ аавыг харахаар шууд өөр болчих юм тий. Ах бол учраа олцсон ах байгаас. Тий яаж харьцах вэ тий. Аа байхгүй үед бол дүүг бол ёстой нялга авч идэг юм ээж аавын хажууд бол ёстой миний дүү сайн юм хийж тэ энэ тэр гээд бас аа. Бас бүхс толоо гэж. Зүгээр ч юм шүү. Ямар гүнжлэг унтдаг юм те сүмби юм. Йоо хургаа тэвэрсэн дээ. Хурга нь ядахад бүр муур шиг л унтчих штэ хажууд нь. Хөөе. Аа ёо. Нөгөө авдар руу гитж байна. Ааш өвлөн амьдрал вэ энэ хоёр ч одоо. Ёо, чи юу хийгээв? Ахыгаа ах мах гэдэг. Элвис Пресли шиг л үстэй хийдэг хүүхдүүд байна да. Би чамд туслах уу? Би чамд туслах уу гэнэ өөрийн янт бас юу гин мэдэхгүй байж. Хулгай хийхэд нь туслах гэдэг. Тэ. Маа, зах дээрээс юу дуртайгаа аваарай. Баярлалаа. Нөгөө хиймэл мөнгө өгчлөө. Хүлхний зоосоо. Сохор юм байна шүү дээ. Яана. Оо юу айлгүй. Яа тийм. Тийм маш. Аймар уур хүс. Үлгэрийн кино штэ. Гэхдээ ганган хүүхнүүд байна. Ууж мууж өмссөн. Гоё өнгөлөг юм байна. Миний ах оёсон юм. Ямар ганган юм бэ? Тий. Шүднүүдийг хараач тээ. Йоо, гялтаж байна. Ярцайсан цагаан шүдтэй. Амар. Ямар сайн хүү вэ? За буян чинь дэлгэрэг. Бид хургаа алдчихлаа гэж их айсан юм. Гялайлаа, гялайлаа. Миний охин хургаа олсонд ямар их баярлах бол. Хөөе залуу. Чи морь оюун дээр авч үйхгүй юу? Амбасын зах дотор бас унж болдгүй юм ид байх. Их хатны зээл гэсэн чинь. Тэгэхээр бас хөөрхөн дэг журамтай л юм байна л даа тий. Ямар гоё юм бэ? Би энэ захыг хэсмээр санагдаад байгаа юм. Гоё гоё юм харагдаад. Чи хургаа олсондоо баярлаж байна уу? Залуухан гуайлаг гिचнэ аятайхан хүү вэ. Юм авъя. Манай Сүмбэг махтад байна тий. Хичнээн аятайхан гэж. Тэр бид нар цаад талын юмнуудыг сонирхмоор байна. Энэ наад талын юм хүмүүс. Тийм. Тэр хараа аймар хөөрхөн нөгөө нэг юм зоос хийдэг юм эмэгтэй хүмүүсийн хувьд одоо төрийн төрийн юм да. Ийм хөөрхөн юм баян шиг хэлбэртэй. Аймар гоё харагдаад. Нөөх Монгол гуталтай болох юмсан гэж таас. Миний нөгөө эдийн шунал хөдлөөд. Би бүгдийг авмаар байна. Онц дундыг гардаг шиг. Өө яах юм бэ? Хэрэггүй. Нээрээ юм уу? Чиний арьс вэ? Чам шиг минь ямар ч хөөр хиймтэй гэж зогсож байгаа юм байна уу л. Өө морин хуур. Дом бу. Дом гүц. Гүц байна. Наймаар чинь хэвийн боовны хэв байна. Өө тийм ээ. Ааруул нь хэвийн болоо. Хэвийн боовны лахалт. Тийм бах дунд нь ингээд дардаг шүү дээ. Чам арайж байна. Шарл. Монголд бас ийм амьтныг ингэж бас хийдэг байсан юм уу? Би Хятадд л ийм байдаг гэж боддог байсан шүү дээ. Суутай шүү дээ. Ганц би бүр итгэн шоналтай. Чи энэ ёрвоо ямбо хоёр шиг. Харахгүй шүү дээ. Хараагүй юм чи. Яг яа. Ахуу хүү минь гайгүй сайхан зүйл шүү. Ахуу. Энэ чам зохих юм байна гэж харуулж байгаа юм шүү. Энэ их гоё юм аа гэд. Тоодгүй. Тий, энийг авах уу л гээд байгаа юм шиг байна дээ бодвол. Энэ нэг юм зоос байгаа. Энэ чам шиг минь ямар ч хөөрхөн юм тэгэл гээд байгаа шиг байна. Манай энэ маань сэтгэлийн жолоо алдаргүй та. Хөөрхий бараг синдүүлж блоклоо. Сингүй аниулж байгаа юм шүү. Синдэж чадсангүй шүү дээ. Там руу явах нь дээ. Надад зай байгаа хөө. Энэ хоёр дүүгээ явуулчхаад авдрыг авах гээд байна те. Яасан алан байна вэ? Чи юу ч авч идсэн болно шүү. Аавын хайрцаг дээр эрдэнийн сан. Гэхдээ нөгөө хүүхдийг багаас нь аймар их ийм хатуу гараар бариад хамаагүй ингээд дураар нь биш ингээд хамаг юмар нь юугүй ингээд хааж боогод өсгөчихөөр ийм өлөн болчихж байгаа юм тий. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Аюу түрүү угаасаа тэр мэргэн ардаа тийз аюу хатуу гараар өсгөсөн юмд хүрч болохгүй энэ тэр. Тэгэхээр бас ийм нэг юм Юмтай. Өлөн болоод өсөж. Өлмөн зэлмэн гэж юм да. Тийм. Одоо хүмүүс ярьж байгаагаар бол өсөхийн үл юм да. Өсөхийн үл нь арилаагүй гэдэг тий. Хүүшээ яах нь вэ? Эвдэх нь үү? Энэ хоёр чинь бүр дүүрчихсэн. Та нар чинь бүр ийм дээрээ хүрсэн үү? Харин Даанчтай. Даанч. Очиж очиж ёроо чи шүү. Том хүүгээ хэлж чинь тий. Юу хийж байгаа юм бэ? Өнөө миний үгийг дагадаг гэдэг чинь энэ үү? Яв. Гарцгаа. Одоо больё ярьшиг. Энэ хайрцгийн чинь бид гар хүрэх эрхгүй байж. Учир юу гэвэл бид бүгдийг баян тарган байлгаж чадах алтан мөнгө эрдэнэсийн зүйлс тараастай байгаа юм. Өө тэр нүд мүт. Тэнэгний энэ Бүр шуналандаа эргэлдсэн биш дулаанаараа. Тийм ч үгүй шүү хөө. Энэ хайрцгийн чинь ус байгаа юм. Бидний хамгийн тустай усыг энэ хайрцаг хамгаалж хадгалж байгаа юм. Одоо ингэж хэлээд нэмэргүй шүү дээ тий. Энэ хайрцагт гар хүрч болохгүй. Ан амьтан мал адгуус цөм байна. Та нарт өөр юу хэрэгтэй юм? Харин тий. Эрд мөнгө эрдний чулуу олж аваад залхуурч танхайрч гараан хумиж суух санаатай байна уу? Чи яа. Явъя. Би сая яг нэг Голлум шиг боллоо тий. Чи ярваа байсан юм биш үү? Өчнөөн жил хэдэн муу ял. Саяных би биш шүү. Үнэнийг хэлсэн шүү. Миний эрдэнэ гэдэг шиг юм. Йой. Би тэгээ наадлах Мэглэж чадахгүй. Квазимодо шиг л Газар нуугаа даа. Тэр түлхүүрийг лав хүзүүндээ зүүсэн. Түлхүүрийг. Чи харсан юм уу? Магадгүй. Дүү минь битгий гомд. Их зах зээл дээрээс юу худалдаж авав даа? Халь үзье. Би юу ч аваагүй. Зах дээр зөндөө сайхан юмнууд байна лээ. Над дутуу юм байхгүй. Маа, энэ зоосоор ав. Болж штэ дутуу юм байхгүй. Эхнэр л дутуу. Хэрвээ би чамайг ийм Нэг охин найргасан л амжсангүй л. Хайрын юм. Чам шиг тэнэг амьтантай яадан гэрт байх юм? Чи манайхаас одоо зай. Та дуртай газараа яв. Ямбо Шууд царайлдаг шүү. Гэртээ юм авчираагүй болонгуут нь хөөчж юм тийм. Үгүй нөгөө нэг зоосонд нь хууртагдааг болохоор шарын Харин тийм. үйлдлүүд уурна. Зээлээс юм авч чаддаг болохоор ч юм уу тэнэг гэснээс. Ааваа та яагаад вэ? Би ч юм уу юу? Бидэнд гай зовлон тохиолдох. Яав. Яагаад ч байх. Аяга агарахаар уг нь сайн биш юм уу? Аргаан олж чадахгүй. Сайн штэ. Миний хөө. Энэ бузар муухай явдал битгий ойрт. Эндээс холд. Аавын чинь сэтгэл зовлонтой болчихлоо. Ах яава. Одоо нөгөө хоёр хүүгээ яаж Одоо би чадахаа байцсан гээд тэгээд хямраад байгаа юм болов уу? хэзээ ч аргахгүй. Тэр хоёрын шунал дарагдахгүй нь гээд шаналаад байгаа юм байх даа. Зүгээр overthink хийгээд байгаа юм шүү. Ахаа нэг юу ч болоогүй шүү дээ. Хоёр хүн red flag болохоор overthink хийгээд байгаа юм байна. Чи дээлмээрээ дахиад нэг Би бол угаасаа л ийм газар амьдармаар байна. Юндэнгөөгөө олж л дээ. Юндэнгөө олоо. Шалгаад байна л гэ. Ясын цайтал шиг. Ясын цайтал. Би цайцаа харагдаж байна залуус. Ямар гай зовлон тохиолдов? Үгүй баха. Агуу шал өөр газар байна тийм. Тийм байна. Манай эндхийн гориг сэргээд 2 сар боллоо. Бид усгүй хатаж өгөх нь. Хөөх мангар том алт. Амьдарч болно. Усгүй хүн амьдарч болохгүй. Харийн хүмүүн тусал бид мөхөх нь байна. Би нэг мэргэн ардаас арга асуух гэж явна. Танай энэ гориг яагаад сэргэсэн? Гэхдээ хүмүүс зүгээр л эндээсээ нүүгээд устай газар очиж бас болох л байл үгүй юм уу? Үлгэрэлтэй. Тийм шүү дээ. Алтаа хараа суугаад идэм шүү. Энэ хата гоё алт юм тийм. Ее нөгөө түлхүүр За нэг юм хулганы хавх шиг ингээл ийзэд гэж. За үлгэрийн Энэ угаас аймар урт доосортой байсан шүү дээ. Гэхдээ аав нь хараад байгаа юм шүү. Аймар урттай хаа өрөх. Хараач бүр энэ хараач ийм урт. Харин тийм хүзүүнээсээ зүйлтэй дээшээж мэг юм. Өөрөө татаад байна шүү дээ. Харин тийм нэг юм хулганы хавх шиг л байгаа. Та хоёр намайг мэхэлж чадахгүй. Та хоёр маргаашнаас тус. Тэгвэл өгөө зүгээр түлхүүрээ өөр газар л нуучаач дээ. Байхгүй. Таахан ингээд ивэр ярилцчих нь болно тий. Өвөө өөрөө red flag юм шиг. Харин тийм. Өвөө нөгөө commitment issue тэй. Энэ хурга мургаа бэлчээрт гаргадаг юм уу тиймрээ л. Муур шиг л юм байна тийм. Харин тий. Нөгөө нэг яа дээр үед ямар эрхлүүлэх нохой муур гэж байгаа шүү дээ. За бас тийм ээ. Хурга шиг л эрхлүүлдэг гэсэн. Тий. Энэ ууж тэгтээ гоё юм а тий. Тийм байна тий. Би ер нь хэдийн шуналтай үхэ юм. Сайн байна уу? За хар халуун халуун. Сайн сайн уу хүү минь. Ор ор. Олон давхар юм өмсөхөөр сэрүүхэн байд юм болов уу? Үгүй ууж бол хаттууд л өмсдөг байсан гэж би сонссон юм байна. Л юм байна. Энэ чи манай ахуйн Нөгөө нэг юм биеийн галбираа ингэж нууж нөгөө нэг хааны хатан учраас Аа. Тийм. Харин энэ хүн Тийм олонны нүднээс тийм. Тий. Охины минь битгий Тэгж өмсдөг байсан гэсэн. Гэж би сонссон шүү. Гэхдээ яг баттай бол биш. Баяр цэнгэлгүй. Өөрсдөө нягталж үзээрэй. Манай энэний чолк бас л авангард. Би тэр мэргэнээс танай охиныг яавал нүд орохыг асууж ирье. Гэртээ нэг юм гоё жижиг ширээ олж тавих юмсан. Гоё санагдаад. Гойм тавьж идээлүү. Яа яа. Үгүй. Сумаа ингээд 74 өндөр чанар. Сумаа ингээл харваал тэгэл ингээл харваал яваад байх юм байна шүү дээ. Тэгэл тэр нь ингээл замыг нь заагаад би бүр ингээд шууд харангуут ингээд нисээд яваад байх юм баг. Тэгээд Балзаа тий. Угаас үлгэрийг нь өөстэй. Өө. Хой, та тэнд юу хийж байна? Газар нутгийг хагалаж тариа тарих хориотой гэж та мэдэх үү? Хэн тэгж хориглосон юм? Эрхтэн дархтнууд уу? Тэд нар чинь ард олныг өлсгөлөнд учруулж байна. Яагаад тариа тарьж болдгоо юм бол? Сурах хэрэгтэй. Өлсгөлөнгийн эсрэг тариалангийн далан байгуулж сураг. Монгол гэхдээ ер нь бол хэзээнээсээ нэг тариа тарьдаг үндэстэн бас биш шүү дээ, гол аж ахуй нь тий. Биш, мал аж ахуй л та. Тийм. Тэгэхдээ яг болох. Тэгэл нөгөө бас мал аж ахуйтай нь харшилдаг байж магадгүй тий. Бэлчээрийн болоод ч юм уу. Гэр нь ямар сонин гэр вэ те? Хадан гэрт амьдардаг юм биш. Нөгөө хадан гэр гэсэн чинь. Та юу? Тийм ээ. Хадан гэртээ харих болчлоо гэсэн чинь. Мэрэг ард дээр очсон байж. Яах вэ? Ангалзуур болоод байна уучлаарай гэхдээ. Тоглох юмараа л тогло. Энэ ч угаасаа үлгэрийн кинод тэг хөгжилтэй л бай гэ тэгээд цаанаас хөгжилтэй байгаа юм шүү те. Хааны отгийн ард иргэд горхиныхны булаг байсан газар дээр очив. Тэгвэл тэд өөрсдөө хувь заяагаа яаж шийдвэрлэхэн олно. Ер нь горхины эх үүсвэр дээрээ очиж ер нь шалгасан юм уу? Стоп motion тий. Хэн нэг нь миний үгийг сонсоход гэ. Нөө тэрэлжийн болрын агуу байна тий. Мэдэхгүй би орж үзээгүй шүү. Зур би бас орж үзээгүй, зурагтаар л харж ирсэн. Гарт хичнээн ихээр Ч Дракулагийн цайз шиг ямар урт агуу вэ? Сая гаднаас нь харахад зүгээр нэг овоолоостой л юм байсан мэт. Гэлэн байсан мэт тий. За нааш. Ах home tour хийгээд байгаа юм шүү. Тийм байх дээ нэрээ. Home tour хийгээл flex тэй шүү дээ. Хай. Ах home studio-гоо харуулж байна. За тийш. Сая үргэлжлүүлээд авсан. Хээ за тийш. Одоо болно. Одоо болно. Ах ямар сонин гэрт амьдардаг юм бэ те? Хаана унтдаг юм бол гэж. Тэ. Гоё унтлах бол байгаа л. Энэ одоо том өрөө нь шүү дээ. Өмнө чамайг ихээ юм хүлээж байгаа шүү. Хоол ундаа сууж. Тэр би хэлсэн ш том өрөө нь гээд. Тийм байна за. Уучлаарай. Ха. Олбог. А юу вэ тэр? Банан шүү дээ. Аа. Банан ногод тий. Банан? Тийм байна. Алин байна те доор нь. Мм. Надаа гэж. Хүн хоол ундаа сайн идэв. Хоёулаа ч ёрхоо юм хоёр юм биш үү? Та миний нэрийг мэддэг юм уу? Нээ хүмүүн танай аавыг чинь чиг би танина. Чи бол аавыгаа аюул зовлонгоос аврах гэж ирсэн чинь би мэдэж байна. Би аавдаа яаж тусламж үзүүлэх вэ? Аавыгаа мартсан. Пагвагийн зовлон уу? Хэлээгүй home tour нь явцсан байсан. Пагва өөртөө байгаа эрдэнийг таних мэдээд дотночилон хүлээж авбал тэр зовлон арилна. Аа тэр нүд муутай залуу бүсгүй чинь үрдийн хань болох залуу эр зүүн гарт нь гар хүрвэл нүд орно. Баярлалаа. За зөв би очиж үрчээ. Би явалгүй. Гял сүрэхгүй бол болохгүй нэ. Доголдсон учраас би гэмтээчхээс болгоомжилж байна. Тэр морийг надад чонын анчин арааш малалж бай гэж өгсөн юм. Аа. Би би ти ба ти. Хоёулаа ингэснээс солигдсон сууц. Хэн нэг хэрэлдэх гээд гот нь. Энэ далайн охин дээр очдөг үү? Очноо байж л. Гялалаа би таны ачийг хэзээ ч мартахгүй. Би таны ачийг хэзээ ч мартахгүй. Бүхий үг аваа гэсэн. Наад хар азрах чинь ус гурав тусахын өмнө зорьсон газарт чинь Ус гурав тусахын өмнө нөө бор орохороо. Үгүй энэ ус гурав. Аа. Миний цайны хань ирж байна. Байц. Байц гэсэн. Мэргэн ардын Муухай шоолоод байдаг гэсэн. Ямар гоё өтгөн үстэй хичээ. Заяаны хань болох залуу эр зүүн гарт нь хүрвэл нүд орно. Пүү, тэгж баясгаа юм уу? Сүмбэчка. Сумбрушка. Ай. Тэгж хараа ордог жишээ ингэж. Тэгдэг байх аа. Тэгдэг юм болов уу? Мэдэхгүй дээ. Би нөө Сүмбэгийн гараас барьж үзэх болох юм гэдэг л. Тэгтээ. Хүү минь. Хүүр минь. Охин минь. Тэнгэр. Хөөхөнөөс шууд гадаа гарч харах гээд гарчлаа шүү дээ. Тэг байхдаа угаасаа гадаа л гарч. Би ч гэсэн тэгэл ах. Ямар гоё юм бэ л гээл. Шоконд орох байх тийм паникэнд орох. Йоо, ямар гоё юм бэ. Тэд зэлхээ харна үсттэй. Миний охин мэдээ болж. Миний охин бүх ертөнцийг харна. Сүмбэ, би чамаас хэзээ ч салахгүй. Намайг хамт аваад яваарай. Ээж жоохон дургүй байна уу юу? Бас хэцүү шүү дээ. Яаж те хөлийн дөрөвнд гарын ганц. За хамт яв даа. Би удахгүй хойноос чинь очино. Ив юм дээ. Эмэгтэй хүн цагаан дээр хоёр нутаггүй гэж одоо дагаал явдаг байх та. Уруу газар гэдэг ургана гэдэг чинь үл яасан бэ? Жам юм. Ургийн газар очино гэдэг чинь тийм бүсгүй хүний зам. Ургийн газар гэж ураг барилсан хүнийхэн газар гэсэн үг шүү дээ. Тэгвэл онгоц онгохын зовлонгоос ангичирна гэж байна. Шинээр явах Наа чи жоохон мамаг хараач тий. Энэ онгоц онгож ах чинь яаж эх рүү явах юм бэ хөө? Өөрөө л явахаас гэ явж байгаа юм шиг. Тий. Сонин. Хээ, ийм том чулуу өргөж дийлэх юм уу? Энэ гэж юу? Юу вэ, тийм үү? Тэр хийдийн булгийг дахиж урсгах хэрэгтэй. Ярваа тайвшир өө. Миний баруун гар хүргэ. Яруу юм ба зүгээр одоо зайл. Одоо чи манайхаас зайл. Тэгэл үрч дуусаа дахиад үрээд шүү дээ тэр чинь. Тэгэл тэр уул тойрол дээр аймар том алт байгаа шүү. Би бинийгээ бараг алах байлгүй. Болоод л та. Бүтэлгүй юм. Тэ. Ээ хөөрхий дөө. Бас жижигхэн чулууг нь холдуулчихжээ энэ манаас. Мань бас сайн охин байна. Ээжигээ л орхисон болохоос. Цаанд нэг загас явж байна. Загас. Хүй. Сүмбэ загас. Сарангил чиний хараа. Загас ингэж явдаг юм уу? Загас арай ч ингэж явдаггүй байхаа. Хөөрхий анчин. Чи муухай усанд хүний Алтан загас байна. Зовсон байх та. Ус урслаа. Ус урслаа. Энэ ямар хөөрхий ингэ ингэж өгсөн юм. Ингээд холбоцсон. За чи миний нусандаа бусад загасныхаа адил цовоо сэргэлэн сайхан амьдарч яв даа. Хөөрхөн алтан загас. Энийг харахаар нөгөө нэг 70 80 оны нэг Star Wars гэдэг шүү дээ. Йода багш нь. Аа за. Төмөр оцог хүүхэлдэй гэдэг шүү дээ. Тэ. Тэрэн шиг санагдав. Сүмбэ минь чи бусын хаантлалд очиод ир. Би чамайг хараа зурган дээр очиод хүлээж байя. Гайхацсан. Оо нөгөө загас ч шүү дээ. Алтан загас. Харин тийм. Чи хүний хэл мэднэ үстэй? Энэ хана гэхдээ ямар гоё юм бэ? Ямар гоё будсан юм бэ? Энийг бас гоё л хийж тээ. Германд хийж байх тий. Чи саяхан загас байсан юм биш үү? <gasps> Нэр хүн болоо өрчдөг тий. Яа. Битгий асуугаад бай. Яв. Тэгэхгүй бол манай аав улсын хаан уурлаж яс мэлхий болж хувирна шүү. Герман хүүхэн байна манайхаа. Герман алтан загас байна. Герман л улсын өвгөн байна. Улсын хаан байна. Чимээгүй бай. Хөөх энэ гэрийн хааны ёстой гоё аймар том харагдчих шүү дээ. Вау. Би дахин Ямар гоё юм. Хий дэмий тэнхэн болъё. Та нар маш гоё. Арай л яав. Тийм алтан загас нөгөө нэг трапанд орсон байж байгаа. Тэгээд тэр үед нь аав нь хайгаад ол. Бөмбөлгөөр алга болчихлоо шүү дээ. Вау. Хөөс болчихлоо тий. Хөөс болоо алга болчихлоо. Тэглээ. Байна. Тэр нутгийн хүмүүс амьдрах устай болж үхлийн аюулаас аврагдсандаа хэрхэн баярлаж байгааг нь бид үзэцгээе. Аа, талан. Ах тундаа ТV-тэй. Тийш. Стерео дуутай өнгөт ТV манайхаа. Энд чинь шидэт бол штэ. За. Өмнө эндийн үе. Тэгвэл би чамд охиноо өгье. Энэний охиныг хэн авна гэдэг юм. Энэ охидуу та Гадаад хүүхэнтэй бас суух боломж байна шүү дээ. Бүхнийг чинь биелүүлэх. Хөөх энийг хар энэ бол жинхнээсээ сэлж байна шүү дээ. Энэ сайхан морьдуудаар та хоёр усан дорх миний хязгааргүй удам нутгаар зугаалаж болно. Чи манай энд үл. Мөнгөтэй ах байна даа. Би үлдээ. Чи хаантай. Сайн сууж байгаарай. Йоо, манай Ёрвоо Ямбаа хоёр байсан бол тий. Юу гэнэ? Чадахгүй гэнэ чи? Хэрвээ би хүсвэл чи эндээ үлдэх болно. Үгүй ээ, Тусан хаантай. Та намайг албадаж чадахгүй. Таныг ямар ч дүртэй боллоо гэсэн би танаас айхгүй. Үгүй гэж хэлж сурах хэрэгтэй. I don't need sugar daddy, please. Зовлонгоос нь ангичруулна. Leave me alone. Тийм, би өөрөө бүгдийг чадна. I'm a independent man. Сайн өглөө. Буцах явдал чинь би саад хийх. Задгийн ёс гүйцэтгэж би чамд гурван зүйлийн бэлэг өгье. Энэ гурвыг чи юунд хэрэглэхээ өөрөө мэднэ гэж эдний гайхамшигт эд чидийг ганц удаа үзнэ. Маа. Ах айгүй хурдан уурлаад айгүй хурдан больчих юм аа. Хамаг юмаа барьж байна. Чи өмсвөл үзэгдэхгүй болно. Одоо өмсөөд үз. Вау, Harry Potter-ын нөмрөг. Аймар. Harry Potter ч баг энэс санаа авсан юм биш. Анхдагч, анхдагч. Майн бяцхан алтан алах. Ямар хөөрхөн юм бэ? Энэ алхаар долоон удаа газар захивал нэг алтан өргөө бий болно. Алтан өргөө гэдэг нэртэй шүү дээ. Тийм шүү дээ. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм юмнууд өгөөд байна. Аа. Энэ хурганы арьсыг гурван зүгт нь гурван удаа сэгсэрвэл арвин их бороо орно. Хөөрхөн юм бэ. Надаа ийм хурганы арьс өгчүүл тий. Би бороонд айгүй дуртай шүү дээ. За хүмүүн аян замдаа сайн Үгүй. Улаанбаатар болж уурсаж. Бас үнэ. Хүлээгээрэй. Тийм байж тээ хөөрхөн юм даа. Шинэ муу ер нь бас аавыгаа гэрт оруулаад байна. Үгүй оруулсангүй. Нөгөө мөн ноорхоо гэрт оруулчлаа үе. Энэ муу хоёр дарваа ингэж байгаа байхгүй юм уу? Цаашаа санаатай хоёр. Жингэр байгаа юм. Хоёр тийрэн байгаа юм. Тэ? Унлаа! Үнэ гол руу унлаа. Яагаад бас шуурч вэ? Тийм. Нөгөө авдарлуун чичрээд байна үү? Тэгээ авдарнаасаа зуураад ахаасаа зуураад <gasps> Ус гараад ирлээ. Тийм амархан зуучдаг юм. Чи нөгөө дүүрэг нуурын усыг л ус шүү дээ. Одоо ингээд хатсан мэт хатцарлаа. Өвөө анхнаасаа те өөрийнхөө commitment issue-г даваад хэлэх ёстой байсан байхгүй хоёр хүүхэд те. Хамаг зовлонгоо мартчих шиг боллоо. Ээ. Ах нар хачин бэ? Тэдний балгаар нуурын минь ус ширгэж энэ орон нутгийн минь өвс ногоон гандаж амьдрал минь зогслоо. Тэд харанхуй шөнөөр хамаг малаа аваад аясан. Энэ хоёр ер нь энэ ямар Өвс ногоо газар олохоор зүүн урагшаа явсан. Сүмбэ чи хаачаа юм? Аваа. Энэ Сүмбэгийн ээж өөр хүн байсан байх. Таныг дахиад ингэж Нөгөө хоёрын ээжээс бол Сүмбэ ерөөсөө хүнтэй юмаа зөвшилчиж мэдэхгүй юм дээ. Ганцаараа л толгой мэдээ яваад байх юм тий. Попрал. <laughs> Би явчаа тэр би тэгээд ирье гэл. Би зүүн гарч хүрье гэл. Одоо хүрчхүү гэлтэй нэ шүү дээ. <laughs> Йоо, далдын хар малгай. Энэ хоёрын байж байгааг. Манай хүний тэрэг морж алга болчихсон. Залхуу манд чи харж байх чи яасан юм бэ? Энэ хоёр юм юм аа, тэгээ тэр алтыг бол бас. Угаасаа харин тийм би яг ална. Бараг тэр. Ээ, ийм ноорхоо гэртээ үлдээсэн байхдаа яах вэ? Ийм ёстой нэр. Сүмбэ алга. Аа, Сүмбэ. Би энд байна гэсэн. Би энд байна. Тэр хоёроор яадаг юм бэ? Муу хар гэр маань багадаа. Муу хоёр хоолны сан. Хүлээгээд бай. Би аль хэдийнээс нэг шинэ гэртэй болъё гэж бодсон юм. Үгүй тэгээд хаанаас ямар аргаар яаж олдог юм билээ дээ. Ай, мэдээд байгаа юм биш, нууцаар сонссон юм уу? Нааш. Гоё юм үзүүлье. Ич чид үзүүлье. Тэ? Ир царай зүсээрээ л олж авлаа штэ. Лусын охиныг суух уу гэхээр нь за яасан бэ гэв. Би үгүй гэлээ. Цай уух уу гэхээр нь би үгүй гэлээ. Кофе уух уу гэхээр нь аа тэгж асуугаагүй. Ээ, алтан гэр. Алт өргөн штэ. Энэ алтан гэр миний болох юм. Хөөр юм бэ зайлвал. Хүү хөгшөрхөөр хүүхэд шиг болдог гэж. Энэ орон нутаг минь ус оронгүй бол хүн мал амьдрахгүй шүү дээ. Өө ямар их юм хүсэж байна те. Шуналтай. Тэр хоёр бол яалчгүй хүүхэд мөн л. Аль машин авчраад асгачихсан байх даа гэсэн. Яаж хийснийг л бодоод байдаг те. Тэгээ киног аймар урамгүй үздэг те. Гэтэ хөдөө бороо орох аймар гоё те. Ёстой гоё. Яа тэгээ ингээд гэрээ ингээд хаалгаар онгойлгохоо те. Хаалгаар онгойлгонгуут нөө хаалгаар ингээд дуслаад аймар гоё харагддаг те. Тэгэл гал түлээл. Тэр зүгээр баяж өгчээ. Тэгээд бас бидний мал хөрөнгийг авдаг байх шүү. Ууланд чи цөм л аав идэхэрэн а Сүмбэ зөвхөн авчирч өгөөд л байгаа хэрэг юм. Аав лав бидний гэрээсээ хөөн. Үнэ. Аав ч бас учрыг ойлгож магадгүй шүү. Ямар сэтгэлийг ойлгох юм бол байхгүй байгаа сэтгэлийг юуг нь ойлгох вэ те хоёроо. Энэ чинь чи бид хоёрын буруу шүү дээ. Бороо орохоо цогц могцол цөм халуун наранд сэргэчихнэ. Усыг тогтоовол зовлонгоо сангиж ярих нь тэр л дээ. Би энэ хэсгийг ерөөсөө ойлгохгүй байсан. Яаж усыг тогтоох гээд байгаа энэ хоёр? Харин одоо энд орон чулууд ивэд идэг лүү. Аа хөрс рүү шингээхгүй гээд үү? Вау. Би бүр гайхаа гайхаа болдгоо байсан. Төрөлхийн барилгач хоёр доо. Бас л ойгоо тэнэг хоёр доо. Чулуун мулуунаас гадна даавуу маавуу дэвсээд байгаа юм уу? Ой нуур тогтож байна гэж шүү. Авдар нь Авдар нь байгаа юм чинь одоо ус тогтох нь аргагүй шүү. Тэр чинь гадаа дүүргэн нууртай газрын судсаар холбоотой юм шүү дээ. Эвүү гээд галзуураад нуур бохирдуулаад ах юм аа энэ хоёр одоо. Яаж л нөгөө хуучин хар гэрийнхээ бүрээсийг авчирсан гээд. Хаанаас юм ноорход аваа авчирсан. Энэ лавны учир боллоо шүү хүүхэд. Буцлаад байна гэхгүй. Үгүй энэ газтай ус болоод байгаа юм шиг. Нэг хоёр юм живээд пор пор гээд. Айгүй том гавьяа байгуулжээ. Бид одоо устай ургамалтай болж бидний амьдралын жаргал ирлээ хүүхдүүд минь. Сүмбэж бүр гараад өглөө их нэртэй ч боллоо. Алтан өргөөтэй ч боллоо. Баян хадамтай ч боллоо. Сайд бүхнийг даван туулсаар задан олон ах дүү нараа сайхан цагийн эхэнд хүргэж амар жамар тэр хоёр нь одоо бас байж л байх юм даа. Сайхан сэтгэлтэй хүмүүс байна. Яалтчгүй хүүхэд нь юм чинь. Нөгөө нэг симхий ч гэсэн гэр минь сэгсгэр ч гэсэн а ээж минь л би яасан. Яг л буруу хэлчихээд. Хүүхэд л үр харна гэж тэгэл. Манай өмчтөд хараа орсон биш сайхан цай чанаж байгаа байлгүй дээ. Янз юм байх уу? Хөөх энэ гэрний юу ямар сонин юм бэ те? Ун мөн. Чинь нөгөө нэг. Тэгээ нөгөө нэг тэрэгтэй ачсан байдаг уу? Ер нь нэг иймэрхүү байсан юм. Цомцог гэр юм уу? Тий. А тий, цомцог. Аа, цомцог гэхээр ингээд дээшээгээ юм. Гэхдээ яаж энэний модыг уралдаг юм бол те? Ухаан. За. Дэлгэрэл кино. Хөөрхөн. Гэхдээ тэр хоёр ах бас арай юу? За яг Монгол үлгэр дээр угаасаа нэг юм л боддог дүрүүд. Гэхдээ яг би бас бодож байна л даа. Тэр үед чинь бас бичиг үсэг бас бүгд тайлагдаагүй байсан гэхээр ялчгүй бас тиймэрхүү тэнэгдүү бол байсан байх гэж л өмөрье дөө. Кино шүү дээ. Нэг үзэхэд бол дажгүй юм байна. Би тэгэхдээ угаасаа энийг бүтэн үзэж байгаагүй, зүгээр ингээд хүмүүс аймар хийрээд идэх шүү дээ. Баруун гаранд нь хөрлөе мөрлөө. Олончоогоос болж л ер нь аймар их яасан баг. Тийм тий. Мөрдорж гээд хөгжмийн зохиолч байдаг шүү дээ. Одоо энэ шүү дээ. Аа за. Энэ 10 дугаар богдын өргөмөл хүүхэд. Биш 8 дугаар богдын өргөмөл хүүхэд. Аа. Тэгээд Германд очиж 14 хон хэд хоносон ч гэлээ мэдэхгүй. Тэгээ ямар ч гэсэн Германд очиж киноны хөгжим бичсэн. Энэ киноны хөгжмийг бичсэн. Тэгээ германчуудыг бүр гайхшруулсан гэж. Одоо юм байна. Германчууд аймар лаг мундаг хөгжмийн зохиолчтой шүү дээ. Аа. Тэгээ ер нь бол монголчуудыг жоохон бас Морин уур гэж бас гайхамшигтай хөгжим байна. Үнэ. Нөгөө уянгалаг тий. Тийм нэг юм гоё баялаг сонсогдсон. Би тэгж боддог шүү дээ. Ингээд ардын ийм хөгжмийн зэмсэг зэмсгийн одоо дуугарч байгаа байдал нь тэр одоо орон нутгийн хүмүүсийн тийм дотоод тийм сэтгэл зүйтэй аюу ижилхэн байдаг гэж би боддог шүү дээ. Ер нь дуугарч байгаа байдал нь. Одоо ингээл аймар уянгалаг агаад тэнгууд тийм хятад ятган матга чинь арай өөр шүү дээ. Нэг юм нэг юм өргөлт мөргөлттэй нэг юм юутай. Давтамж мавтамжтай юм шиг. Тэнгүүд ингээд хүмүүсийг нэг харуулад байгаа юм шиг. Монголыг болохоор ингээд ийм аймар урт ингээд сунжирсан ийм илүү аялгуулаг, өөрсдөө жоохон мартчихээ. Sorry, my Chinese friends. Яалтчгүй тэгээ бид нар өөрсдөө монгол болохоор ч тэр юм угаасаа л арай өөр гоё сэтгэлд гоё сонсогддог. Ойрхон. Энэ удаад ийм хөнгөн кино үзчихлээ. Дараагийн удаа хүнд кино байх бол. Өмнөх кино бол бас арай хүнд эс тий. Надад бол аймар хүнд. Бид хоёр хүнд киноны дунд хөнгөн кино оруулъя гэж бодоод тэгээ энийг үлгэрийн кино болохоор бас тэгээ бүгдээр яг мэддэг ч гэсэн бүгд үзээгүй байдаг болохоор зүгээр хөнгөн инээлдэж ханиалдаж байгаад үзчихлээ. За <laughs> За, баярлалаа. Арч шүү гэж. Би сүмбэ байна.